байгалийн зөвлөлийг тэргүүлж байгаа ерөнхийлөгч маань, ялангуяа үндэсний аюулгүй байдалтай холбоотой энэ ард түмний дунд талцуулах, хэрэлдүүлэх, зааг ялгаа гаргахгүй байх чиглэлээр хичээнгүйл ажилласаа гэж би бол эхлээд ерөнхийлөгчийн тангараг өргөж явах үед нь бас хэлж байсан. Тийм учраас уг нь бол энэ саяны нэг хориг тавьж байгаа хоёр асуудлыг бол их хурлын дарга ерөнхий сайд ерөнхийлөгчийн хэмжээнд ярьж байгаад, заавалч хориг тавих шаардлагатай юм уугүй юм уу, зүгээр одоо энэ хоорондоо ярилцаад тэгээ чиглэлэн гаргаад явцсан бол их л зүгээр байсан юм л да. Бидэнд хийх ажилд энд дөх байна л да. Одоо ингээд одоо төсвийн дод толоо хилцээгөө чи төсвөө хилцээ нилээ явчихсан. Үндэсний аудитын дүгнэлт гараагүй чи төсвөө хилцээд явцсан. Одоо 15-ны дотор төсвөө батлна гэдэл энэ удаагийн төсөв чинь одоо ер нь их л замбраагүй юм уу болж байх шиг харагдаад байна. Тэгээд лон гараа төсвийн дод тол энэ төр хийгдээд л хитэн удаа хийх юм бүүмэд хийгдэх байх л да. Энэ дээр бол онцгойл анхаараач гэж хэлмээр байна. За би бол урд өмч ярьж байгаа энэ нэг хэвлэл мэдээлэлэр дэлхий дахинд шившгэн тарьж зарлаж хоорондоо хэрэлдэж нам хоорондоо хэрэлдэж төрийн гурван өндөр нь хоорондоо янз янзын зөрчилтэй юм шиг харагдаж нам дотроо бас талцаж фракцлахыгаа болиош гэдгийг бол олон удаа хэлж ер нь их хурлын танхим дотор бүгдээрээ нэг мэдээлэлтэй болоо. Үнэхээр энэ тэр 30 гэрвэл энэ гэж яриад байгаа нь байгаа байхгүйгаан ярилцаж яваад тэгэхгүй 30 юм уу 31 юм уу 300 юм уу янз янзын тоо хилээд байгаа шүү дээ. Гэх мэтлэнгээр энэ минийг нэг ярьж авахгүй бол бид дайсагнаж болохгүй. Монгол төмөн бол хоорондоо дайсагналцж байх үедээ уусан сүнжээсэн. Тэрийг ч гадны дотныхан болол соргохоор ажил алга нэгнүүлэн тащижсэн байх гэж боддог. Тийм учраас бидний энэ байгаа арчаагүй байдлыг бол дэлхий харж байна, ард түмэн харж байна. Ийм учраас энэ дээр онцгойлон анхаарлаач гэж би үндэсний аюулгүй байдлын гурван гишүүний өндөрлөгдөөр суулж та гурваасаа би хичээнгүйлэн хүсэж байна. За ер нь бол энэ цааштай энэ цалин үнсийг нэмэгдүүлэх янз янз юм ярьж байхад энэ ажлын байрыг л нэмэгдүүлмээр байгаа. Ажлын байрыг нэмэгдүүлээ. Би түрүүн тоо хэлсэн л дээ 150,300 аж ахуй нэгж байгаа маа. Түүнээс нь одоо 77,100 аж ахуй нэгж л ажиллаж байгаа. 77,000 аж ахуй нэгжээс нь 65,400 аж ахуй нэгж нь 9 хүртэл хүн ажиллаж байгаа учраас ерөөсөө Монгол улс бүтээгч улс биш болсон. Гадны дотны зээл тусламжаар олон улсын валютын сангаас бусдаас хамааралтай болсон учраас энэ ажлын байрыг нэмэгдүүлээд Монгол төмнөгийг ажилсаг ард түмэн болгоё. Ажилсаг гэдгийн дотор зүгээр мэрэгжлийн өндөр чадвартай ажилчин, жижиг дунд үйлдвэрийн эзэдүүд, оюутан залуучуудынхаа чадварлаг болгох, шинжилх ухааныхаа технологи дэвшлийг ашигладаг ингээд ижвүрнээр нь авч яриад байгаа юм л да. Тийм учраас энэ зүгээр бас анхаараа гэж бодож байна. За хоёрт нь бол энэ ерөнхийлөгч жилүүдэрчийг шаарж байгаа бидний энэ хаалтаа уралдаан хийж энэ бодит мэдээлэл өгч ирсэн юм аа. Энэ одоо гишүүдэд ийм мэдээлэл өгж байгаа нь бас ачаалагдaltaй юм байна. Тийм учраас энэ ондоо багтаж хаалтаа уралдаан хийнэ гэж хэллээ. Тэгээд тэн дээр нь бол харин одоо үнийн хутлаагаа яарж нэг чиглэл тогтоогоод тэр чиглэл доор чиглэл рүүгээ ажиллахгүй энэ улс орны чин байдал улмал хүндрээд байна шүү дээ. Бид макро эдийн засгийн түвшинд бодмоор байна. Эдийн засгийн аюулгүй байдлыг бодмоор байна. Үндэсний тусгаар тогтнол аюулгүй байдал чинь миний харж байгаагаар бол аюултай байдлыг бол өдөр тутам ороод байна шүү дээ. Яг болж байгаа салбар хаана байна гэхээр яг болж байгаа салбар тийм болон нүдэнд харагдахгүй байна шүү дээ. Тэгэхээр бол хичнээн хүн ажилласаг байна. Би бол одоо хариуцлага сахилах шударга ёсны талаар хүмүүс яриад байгаа. Ажилласаг хүн хариуцлагатай байдгийн байлаа, хариуцлагатай хүн шударга байдгийн байлаа. Зүгээр шударга ёсыг лоозгоноод байх юм бол ажил бүтэхгүй. Тийм учраас энэ ажил хийж байгаа энэ одоо ажлын байр бий болгочоод 50% нь ажиллахгүй байгаа энэ аж ахуй нэгжүүдийн дэмжээл та. Эднүүсийн бодлогоор дэмжээл та. Гадны дотны зээл тусламжийн энд рүү хандуулъя л та. Яагаас Хятадунаас, яагаад Япон хүнээс, яагаад хойд Солонгос хүнээс яаж одоо гадны дотны хүмүүсээ биднээс хэд дахин илүү цалин аваад байгаад Монгол хүн хэд дахин бага цалин аваад байгаа энэ хүмүүсийг чадахчлуулъя л та. Мэргэжлийн дээшлүүлэе л та. Гадаа дотоодын оронд боловсрол мэдлэгийн дээшлүүлээ буцаад өндөр мэрэгжлийн ажилчид бий болгоё л та гэсэн ийм том агуулгын юм ярихгүй бол нэг тойргийнхоо 76 тойргийнхоо юм яриад юм уу эсвэл нэг хэсэгчлсэн хоргийн талаар ярьсаар байгаа л одоо 10 сар дуус 5 минут ярьц. Чин зөрг гүшүүн хөглөн.